Hey, заяо цан залуусаа. Энэ удаагийнхаа бичлэгээр гүлтийн гутлыг хэрхэн сонгож авах талаар болон гүлтийн гутлын төрлүүдийн талаар хамгийн энгийн зүйлсийг дурдъя гэж бодлоо. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. За манай шинэ болон хуучин гүүгч тулгардаг нэг асуудал нь гүлтийн гутлаа хэрхэн сонгож авах вэ? Өөртөө тохирсон гүлтийн гутлыг хэрхэн сонгож авах вэ? Эсвэл хамгийн сүүлд гарсан шилдэг гэсэн пүүзүүд юм өссөөр байх уу гэсэн асуудал тулгардаг байгаа. За энэ асуултанд хариу өгөхөөр ерөнхийдөө өнөөдрийн бичлэгийг бэлтгэсэн болно. За гүйлтийн утлаа сонгож авахын тулд хамгийн эхлээд өөрийнхөө хөлний хэлбэр болон эрхэн алхтыг тодорхойлох хэрэгтэй байгаа. За эхний алхам нь өөрийнхөө хөлний номны хэлбэрийг тодорхойлох. Хүний гүйж олон алхахад хамгийн их үр гүйцэтгэдэг хөлний номын хэлбэрийг ямар хэлбэртэйг хамгийн түрүүнд тодорхойлох хэрэгтэй. За номыг болохоор ерөнхийдөө 3 ангил нь High arch буюу өндөр номтай, normal arch буюу энгийн номтай, low arch буюу flat foot буюу ном муутай хавтгай гэж ангилнаа. За дээрх зураг дээр ямар харагдаж байгааг харууллаа. За бас нэг өөр арга үүсэх боломжтой нь усанд хөлөөд өрөөд кардон цаасан дээр зогсвол бас мэдгэдэх нэ. За үүний дараачаар өөрийгөө хэрхэн яаж алхаж явдгийг тодорхойлох. За үүнийг болохоор ерөнхийдөө гадагшаа гიშгдэг, хэвийн дотгошоо гიშгдэг гэж ангилдаг бах нэ. За үүнийг яаж мэдэх вэ гэхээр өөрийнхөө хөлний ард камер тавиад өөрийгөө гүйж алхаж байгааг бичиж аваад даа нь харах юм бол мэдгэдэх нэ. За дотгошоо гიშгэж алхахдаг хүн шагаан бийг зөв докторжуулах чадвар муутай байдаг. За энэ ихэвчлэн хавтгай буюу ном муутай хүмүүс байдаг байна. Ийм төрлийн хүмүүс motion control shoes буюу хөдөлгөөний хянагч гутал хамгийн тохиромжтой гэж үздэг байна. За бага зэргийн дотгошоо гიშгдэг бол энэ бага олон дунд зэргийн номын хөвчлөлтэй хүмүүст ихэвчлэн ажиглагддаг. Энэ төрлийн хүмүүс нь stability shoes буюу докторжуулагч доктортай төрлийн гутлыг хамгийн тохиромжтой гэж үздэг байна. За хэвийн алхалттай хүмүүс бол хөлний ном нь хэвийн өвчлөлтэй хүмүүс байдаг. Ийм төрлийн хүмүүс нь neutral cushion shoes буюу хэвийн зөөлөвчтэй гутал хамгийн тохиромжтой гэж үздэг байна. За гадагшаа гიშгдэг хүмүүс нь хөлөнд ирэх цохилтын нөлөөллийг шингээх чадвар муутай байдаг. Энэ ихэвчлэн өндөр номтай хүмүүст ихэвчлэн ажиглагддаг. Ийм хүмүүс хэвийн зөөлөвчтэй гүлтийн гутал хамгийн тохиромжтой гэж үздэг байна. За одоо энэ дээр ягдад байгаа motion control shoes буюу хөдөлгөөнийг удирддаг, stability буюу докторжуулагч доктортой, neutral cushion shoes буюу хэвийн зөөлөвчтэй гутлыг хэрхэн таних талаар зөвлөгөө өгье. Motion control shoes буюу ерөнхийдөө хатуу улан хатуу талтай. Хамгийн олон дэмжигч орсон гутал юм а. Жишээ нь ном дэмжигч, өсгий дэмжигч гэх мэтчилэн. Гутлын өсгий хэсэг нь хатуу, гутлыг хоёр тишээ зөрүүлж хөдлөхөд маш бага зэргийн хөдлөн. Гутлыг нуулах гэж оролдоход хатуу, хурууны хэсгээр л нуулах нөхөөс олны ном хэсгээр бол нуулахгүй. За ингээд stability shoes буюу докторжуулагч доктортой гутлынхын төрөл нь гутлын өсгий хэсэг нь бага зэргийн зөөлөн. Нуулах гэж оролдоход тодорхой хэмжээнд нугарна. Мөн гутлыг хоёр тишэнд зөрүүлж хөдлөхөд хангалттай хөдлөх нэ. Neutral cushion shoes буюу энгийн зөөлөвчтэй гутал нь өсгий хэсэг нь зөөлөн буюу хатууч байж болно. Гутлыг нуулах гэж оролдоход хангалттай нугларна. Номын хэсгээрээ ч хангалттай нугларх нь. Гутлыг хоёр тишэнд зөрүүлж хөдлөхөд хангалттай хөдлөх нэ. Энэ бол хамгийн дэмжигч багтай зөөлөлттэй гутал юм аа. Энэ бол гүйлтийн гутлын хамгийн энгийн 3 категори бөгөөд тухайн хүн онцлогоосоо шалтгаалаад гутлаа сонгох хэрэгтэй. За орчин үед гүйлтийн гутал нь илүү олон сонголттой, илүү олон хэв загвартай, олон дэмжигчийг хасарч хийгддэг бас нэг мөн анхаарах хэрэгтэй баха. За ингээд сүулт нь гүйлтийн гуталтай хамааралтай хідэн зөвлөгөө өгөөд энэ хөвчлөгийг дуусгах цаая. За гүйлтийн гутлыг хултаж авахдаа хуучин гутлаа хөдөлгчдэр аваачиж очиж үзүүлэх. Энэ бол Монгол бас хэцүү бах гүйлтийн гутлын талаар мэдээлэл багтай. Гүйлтийн спорт өндөр хөвчөө оронд бол гутлыг нь хараад тухайн тохирсон гутлыг хөдөлгөх санал болгодог байна. За гүйлтийн оймс өмсөх. Гүйлтийн зориултын оймсыг өмсөх нь тэнд маш их өөрчлөлтийг мэдрүүлэх болно гэсэн байна. За хамгийн сүүлд гарсан шилдэг гэсэн гутлыг биш өөртөө тохирсон гутлыг олж авч өмсөх. За ихэнх тохиолдолд хүний нэг хөл нь нөгөө хөлөөс том байдгийг анхаарч гутлаа сонгож авах. Гүйлтийн гутал авахдаа урдаа эрхий хурууны зайтай авах. Мөн өргөн хангалттай зай байгаа хэсэг шалгах. Гүйж явахдаа хөл нь хөөж томрох мөн төрөлхийн өргөн хөлтэй хүмүүс байдаг шүү дээ. Энийг анхаарч гутлаа сонгож аваарай. За ингээд өнөөдрийн бэлтгэсэн мэдээллийн ерөнхийдөө нөрөө дуусч байна. За ингээд гүйлтийн спорт сонирхдаг болон сникер пүүс сонирхдаг хүмүүс
энэхүү бичлэгийг хүргэж өгөх ёсё. За таалагдсан бол subscribe болон like дараарэ. За баяртай.